За hey guys. Надад шинэ юм ирсэн байна. Хэдүүлээ unboxing хийж үзүүлье. Тэгээд өнөөдрийн гоё unbox маань хэрхэн болохыг харцгаая. Тэгээд надад юу ирсэн бэ гэдгийг таацгаая. За эхлээд онгоолгод үзнэ. Юу ч гэсэн анхны мэдрэмж гэдэг бол тэгээд юу их нандин байдгаа. Тэгэхээр анхны мэдрэмжээ битгий ингэж 2-3 давтаж ягаарай. Яа, зя. Юу байгаа бол доо. За ингээд миний receipt гарч ирж байна. Order details from DJI. Тэ. За. Таран. Энэ юу вэ гэхлээр энэ бол дрон байна. За. За, дрон маань ирсэн. Комбо авсан. Тэгэд гаднах зурган дээрээ бол дагтайгаа дрон controller screenтэй battery 2 батарейтай байна. Хажуугаар нь юм цэнэглэгч тэгээд сенсний дроны сенснүүд хэрэг эвдэрх юм уу солих сенснүүд байна. За тэгээд онгоолгож үзцгээе. Эндээс л хэлэх юм шиг байна. Нөгөө нэг сонин баачгавээ онгодгүй гинэ. Ямар ч энийг задлаад пластикнаас нь гаргаад яа пластик нь өнгөрсөн. Сая дээр пластиктай байсан юм биш. За одоо энэ ногооныгоо тадаа авсан. За онгоолгоход болгоомжтой. Ингээд бол энэ хоосон байна. Онгоолгоход тийм хайрцагтай одоо юу гэдэг чинь баг байна. DJI-аас өгсөн цаанаасаа. За уртлынх нь юм зиптэй одоо ингээд тойруулаад зип нь гарч байна. Яа эндээс юу байна вэ гэхлээр энэ дрон гарч ирж байна. Controller байна. Та бас юмнууд нь байна. Энэ нь ингээд гоё юм бүх цүнхтэй боллоо дроны. За эдээс энийг ингээд задлнаа. Болгоомжтой. Энэ их барихад их хөнгөн юм байна. За тэгээд эндээс утнуудыг ингээ хажууд тавиалаа. За дэлгэцтэй контроллер маань гарч ирж байна. Go away. Can you leave it, Amo? Oh, I just saw you. What happened? It's Yes, good? this is good.
Hello, it's me. Oh, you eat shit. Yeah, Oh, who asked you to eat shit? kiwis shit. How old are you? You're still eating shit. За ийм юмнууд гарч иж байна дотроос нь. За. Номон бол энэ бахан. So small. Тэ. Yeah. 249 грамм. Are you gonna bring it to Japan Yeah, everywhere. and Sicily? Now it's gonna be with us everywhere. And with your son? За, ингээ камертайгаа уртлын камер нь протектортойгоо ингээд ер нь бол хийх юм байна. Ингээ протекторээр хамгаалаад энтэй нисчүүлэн нисэхгүйсэн байж болох бах гэж би бодож байна. Тэгээд барыг нисэхгүй баха. Энэ зүгээр л камерыг хамгаалж байгаа. За, доошгоо юм хамгаалсан доор нь хамгаалсан юмтай юм байна. Remove before you use. гэж байна. Энийг бол бас remove хийх юм байна. Камер төрсөн пластикууд байна. За. Зинаави. За тэгээд хоёр ширхэг шинэ батарейтай. Өөрөөр хэлбэл биш юм хийж байгаа. Тэгээд USB in and out оруулалттай юм байна. Эндээс засаагаад зэмлэн. За контроллер маань энэ байна. Ашигтай нэг хоёр. Үгүй. Хоёрыг нэг үчигээд. За. Харж байгаа энэ дээр бол тапас normal sport одоо юу вэ? Cinema mode гэдэг гурван модтой энэ дээр хийсай. За. iPhone дэрстэй тун юм байна. Энэ хэсэг тун дэрстэй. Clean. Look. Надаараа энэ шиг. Ишээ host. Тэгээд memory хийж болно. Энэ байна. За ишээ бол зэнч чинь. Юу хийнэ? За ишээ select mode. Сонгоцгоо. English. Norwegian of United Kingdom. Charging. Short Wi-Fi to hotspot. Today your phone is not filming. It's not filming. Why? Because just now is the low battery reminder. So okay. Oh no, you moved. It's okay. So battery. За it's Wi-Fi to hotspot. За дараа нь яа. Энэ бодлоо. Ингээд нэг юм шиг шүү дээ. Яаж. Бааш опа. Яа, их чуйтэй яана. За. Индраа манай хөтлөө. За тэгээд ингээд. Усан минуттай. Isa холбож байна. Эндээс цагаан харуулаад. За, confirm хийгээд. Аккаунт хиймэнэ. За. Би аккаунт хэлээ. Тэгээд гадаа дрönө нисэх үедээ таатай уулзцгаая. Unbox хийсэн баярлаа. Wonderful.